байна уу. Нэрээ би та нарт юу ярих мартчих. Мэтгэлзээнийхаа тухай ярих мартчихжээ. Тэгээ мэтгэлзээ маань одоо дуусна уугүй гэвэл одоо дууссан байдаг ба. За тэгээд хідэд орж дууссан бэ гэдгийг би та бүхэнд харуулна заяа. Мэтгэлзээний үйл явц маань дууссан. За тэгээд нэг сургалтын дээр нэгт ороо яваад исэн шүү дээ. Айгу баяртай байгаадсан. Тэгээд яг мэтгэлзээний өмнөх өдөр ингээд сургалтандаа яваад ийм зүйл болно гэд би ер нь ингээд шалгалтуудаа өгөөд хот руу явчихсан учраас ингээд шалгалтуудаа өгөөд ингээд явсан байгаа. Тэгээд яг мэтгэлзээний өмнөх өдөр яг шийдлээ бэлдээд ингээд бүр ингээд уйлан хайлан бэлдсэн байхгүй юу? Бүр ингээд ийм ч юм гарлаа, тийм ч юм гарлаа гэл ингээд айгүй мундаг бэлдээд байжсэн. За яг мэтгэлцэх өдөр боллоо. За сайхан мэтгэлцлээ. Одоо мэтгэлзээний үйл явцуудын зургийг та бүхэнд харуулъя. Nice. Дараа юу ингээд 25 оны эхний ингээд мэтгэлзээний сахуулаад сүүлийн хүртэл ингээд давхуулсан зургнууд байгаа байхгүй. Бид нарын зураг гэхдээ айгүй цөөхөн бааз. Тэгээд ингээд бид бүхэн маань ингээд мэтгэлзээнд оролцоод амжилттайгаар 5-т орсон байд юм аа. Тийм 5-т орсон байдیں۔ Тэгээд тусгай байрын шагнал гээд 100,000 төгрөг өргөмжлөл. За тэгээд тим зүйлсэд авсан байгаа. Тэгээд 100,000 төгрөгийн юм батламж, юм томоо юм кордон цаасан дээр хийсэн мэт батламж байдаг штеп. Тэрийг за тэгээд дээрэс нь шилдэг мэтгэлзэгч гэж биччихсэн. Сайхан юм том өргөмжлөл өгсөн байгаа. За ингээ энэ хоёроос хараад үзэх юм бол би бол бараг мэтгэлзэгч болчихлоо л гэж өөрийгөө бодож байна. Oh my god. Тийм байгаа. Тэгээ мэтгэлзээний үйл явцуудаас нь харуулъя. Миний мэтгэл нэг иймэрхүү болсон. Шалгуураа дахин бүтэж дурдж хөргөж байна. За татварын тухай айдас нь боломжоор үргэлж холбоотой гэсэн шийдлийн дор нотлох талаас шалгуур маань хараа айдас нь боломжоор ухарч буй үйл гэх юм аа. Яагаад тэгээд байгаа юм бэ гэхээр яагаад хүмүүс айгаад байгаа юм бэ гэхээр нотгоо нэгэд өгч байгаа айдсын үүдэл. За айдсын үүдэл нь болохоор яагаад байгаа юм бэ гэхээр жишээлбэл ингээд Монгол улсын дотор маш их өндөр хэмжээнд байна. Өндөр хэмжээнд байгаа нь үнэ. Энийг бол хязгаарч аргагүй. Өндөр. За тэгээд ийм өндөр хэмжээтэй татвар байгаа юм чи би энийг төлчих юм бол миний хоёр хүүхдийн идэх хоол яах вэ? Би ингээд 500,000 төгрөг цалинтай байгаа хахад миний энэ татвар төлж байгаа энэ төлөөс маань ингээд хангалтгүй болоод байна. Миний амьдралын нөхцөл боловсрол татвар ингээд боломжгүй болоод байна гэсэн айц сургууль байдаг юм аа. Айц гэдэг чинь татварын тухай айц гэдэг чинь байдаг гэж өгөөч та байдаг шүү. За тэгээд нийгмийн даатгалыг юу татвар хэлээдээ. Тэгвэл нийгмийн даатгал гэнэ гэж байна. Яагаад нийгмийн даатгал гэж яриад байгаа юм? Яагаад нийгмийн татвар гэж бүгдээрээ бүүнөрөө сайхан нийгмийн татвараа төлөё гэж ярих байгаа юм. Нийгмийн даатгал, нийгмийн татвар хоёроо ойлгож чадахгүй ч өнөөдрийн энэ шийдлийг та бүхэн хэлэлцүүлэхэд жоохон мэдээлэлтэй татвар байна гэж хараад байна. За хоёрдугаар нь болохоор баталгаануудаа сайн дурдж өглөө. За тэгээд дээрээс нь татварыг зөв зөвхөстэй зарцуулж байгаа улс орнуудын жишээ байгаа. За тэгээд Швед, Дани, Япон, Канада гэх мэттэй улс орнууд байгаа. Маш их за Швед улсыг ингээ хасуулаад гэх юм бол иргэдийн 73% болохоор төрдөө итгэдэг. Яагаад төрдөө итгэдэг вэ? Тэгэхээр төрийг одоо татварыг ингээ үнэн зөвлөдөг. Тэр нь болохоор ингээ юунаас үүдэлтэй юм бэ? Нөгөө татварын тухай мэдээлэл мэддэг. Татвараа яаж төлөх мэддэг. Тэгээд ээж хүртэл ингээд бид нар ингээд бэлдэж өгсөн. Тэгээ харамсалтай нь бас ингээд бас боломж болцоонд байгаагүй мó тэр ингээд аавраанч байгаагүй мó мэдхгүй. Тэгээд ерөнхийдөө бол шүүгчээсээ зэмлэл хүртээд тэгэл дууссан да тийм байна. Тий мэтгэлцээний дараа бид нэр ингээд адитонд орсон яг тэр багаараа адитонд ороод бас дэжгүй ингээд явсан. Гэхдээ адитоны маань ерөнхийдөө бол манай нөгөө нэг багийн эрэгтэй гишүүн болох хүсэл маань, мундаг хүсэл маань, гайхалтай хүсэл маань
бэлдэж өгсөн байгаа. Тэгээ Адитоны энэ ерөнхийдөө бол загварыг болоод ерөнхий санааг нь хүсэл гаргаж өгсөн. За тэгээд илтгэх зүйлсүүдийг нь болохоор хөө явжээ. Нөгөө хүн их явд юм байна. Тэгээд илтгэх зүйлсүүдийг нь болохоор бид 3 болохоор хуваагаа сайхан дөрүүлээ сайхан ярьсан байгаа. Тэгээ Адитондоо ороод тэргүүн байрны шагнал аваад тэгээ маш баяртай байсан. Яг ингээд бэтгэлзээндээ хангалттай үр дүн хүргэж чадаагүй учраас Адитонд ороод бас 1-р байрны шалгаrsандаа бид нар бол айгүй баяртай байсан. Тэгээ сайхан тал тийшээ тараа явсан байдаг байгаа. Тийм байна. Тэгсэн байна. Yay! За тийм байсан байна. Нэг тиймэрхүү зүйл болсон. За тийм байна. Тийм. За одоо жинхнээсээ явъя да. Баяртай. Яа.